Мультивитамин. Зүрх судас дархлааны системийг дэмждэг хосгүй арга бүтэц бүрэлдэхүүнийг тусгайд нь шалгасан, амин дэмүүдийн өргөн агууламж орсон 72 төрлийн эрдэс бодис агуулагдсан тул дархлааны системийг бэхжүүлж эд эсийг тэжээх юм. Хачирхалтай ховор ургамлын үр жимс элдэв өв сурмалуудын ханд микроэлементүүд болон тэжээлийн бодисуудаар баяжуулагдсан хосгүй бүтээгдэхүүн юм. Мультивитамины үйлчлэл дараах чиглэлд зориулагдана. Хүний бие организмыг зайлшгүй хэрэгцээтэй амин дэмүүдээр хангаж өгнө. Эд эсийн ажиллагаа, эс хоорондын холбоосыг хэвийн болгоно. Дархлааны системийг бэхжүүлнэ. Эсийг хорт бодис хаягдал шаараас цэвэрлэнэ. Дархлааны хосгүй шийдэл тархи мэдрэлийн гаралтай бүх төрлийн үрэвсэлд хэрэглэнэ. Үүнд өсөлтөнд, саа саажилт, уналт таталт, ээрх гацахад, ой санамж сэргэхэд, хэл хөлд орох, суудлын мэдрэл, гурвалсан мэдрэл, захын мэдрэлийн системд эерэг нөлөө үзүүлдэг. Хүн бүрт, ялангуяа хүүхэд жирэмсэн эмэгтэйчүүдэд зайлшгүй хэрэгтэй бүтээгдэхүүн юм. Vitality. Эрч хүч энергийг бэлэглэгч эрэгтэй эмэгтэй хүмүүсийн бага таазны эрхтэн системийн үйл ажиллагааг сайн дэмжиж өгснөөр бөөр, давсаг, төмсөг, түрүү булчирхайн асуудал, шохойжилт, эмэгтэйчүүдийн хоёр өндгөвчнөөс ялгардаг эстроген дааврын хэмжээг нэмэгдүүлснээр мөөгөнцөр, улайлт, шарх, киста, миом, хавдрын 1 2 шат бүрэн ангаадаг байна. Хүүхэдтэй болохыг хүссэн хосууд хэрэглэснээр 1 2 дугаар үеийн үргүйдлийг шийдсээр байгаа. Бэлгийн сулрал, цистит, түрүү булчирхайн шохойжилт буюу хавдар 100% байгалийн энерги өгнө. Дааврын өөрчлөлтийг засна. 1 2 3 дугаар зэргийн үргүйдлийг шийдвэрлэнэ. Эмэгтэйчүүдийн асуудал, цэвэршилтийн хам шинж, эрчүүдийн түрүү булчирхай, бэлгийн замын халдвар, бэлгийн сулрал, арьс өнгөний эмгэг, арьсны цайралт, үлд, экзем, хавдрыг шимэгдүүлнэ. Хориглох заалт, артерийн даралт ихссэн 12-оос бага насны хүүхдүүд, жирэмсэн болон хөхүүл эхчүүд хэрэглэхийг хориглоно. Slim Healthy Weight Management. Slim биеийн жинг эрүүл аргаар хянах бүтээгдэхүүн юм. Ортог кактус, агч модны өтгөрүүлсэн шүүс, том цэцэгт горянка, дулаан орны га, алоэ вера, гашуун амтат гуай зэрэг ордог аж. Үргэлжлүүлэн Spray Slim-ийн найрлага болон хүний биед үзүүлэх нөлөөг танилцуулъя. Бүдүүн гэдэс болон хүний биеийг хямраахгүйгээр байгалийн жамаар нь жинг 3-аас 5 кг-аар бууруулахад зориулагдана. Хоолны дуршлыг бууруулснаар арьсан доор хуримтлагдсан өөхөн давхаргыг шатаах замаар биед хуримтлагдсан хорыг гадагшлуулна. Нойр булчирхаагаас ялгардаг инсулин дааврыг сайжруулдаг. Биохимийн урвалыг түргэсгэнэ, бодисын солилцоог сайжруулна, хоол боловсруулах эрхтэн системийг хэвийн байлгана, ходоодыг цэвэрлэж улайлт шарх шархлаануудад нөлөөлнө. Хеликобактерийг дарангуйлна, өтгөн хаталт шамбарам цагаан мах эргэх, таргалалтын эсрэг өөхийг хайлуулна, эрүүл аргаар жингээ хасах хамгийн шилдэг арга. Та бүхэнд танилцуулах эхний бүтээгдэхүүн болох Veratrol Plus буюу цус цэвэрлэгч бүтээгдэхүүн нь шинэ эрийн шилдэг бүтээгдэхүүнээр тодорсон бөгөөд 2000 гаруй төрлийн өвчин зовиур шинж тэмдэгт нээлт хийсэн бүтээгдэхүүн юм. Цусан дахь хүчилшүүлтийг тэнцвэржүүлэхээс гадна цусан доторх 10 гаруй төрлийн бохирдлыг биеэс хөөх үйлчилгээг үзүүлдэг ажээ. Үүнд бактери, нян вирус, хорт бодис, холестерин, сахар, давсны үлдэгдэл, цусан дахь мөөгөнцөр, шимэгч гэх мэтийн чөлөөт радикалуудыг хөлс, нус нулимс, цэр шээс, өтгөн гэх мэт бүх биеийн шингэнээр гадагшлуулдаг байна. Цус үүсгэх эрхтэн систем эрүүлжсэнээр артерийн даралт хэвийн болж, зүрхэнд очих цусан хангамж хэвийн болж тархины хүчилтөрөгч сайжирснаар элэг эрүүлжих, хөл гар үе мөч уян хатан болж бүх төрлийн хордлого харшлаас бүрэн салгадаг төдийгүй тунгалагийн системийг цэвэрлэдэг юм. Мөн Veratrol Plus-ыг нүдэнд тусааж хэрэглэдэг бөгөөд нүдний болор цайралт, нүдний хараа, нүдний өөхлөлт зэрэгт гайхалтай үр дүн өгдөг билээ. Мөн цусыг 90% цэвэрлэн, хавдрын хам шинж гэгддэг 10 гаруй төрлийн бохирдлыг хөөнө, цусан дэх холестерин бүлэгнэл болон хавдрын эсрэг үйлчилгээ үзүүлнэ. Эд эсийг нөхөн төлжилтийг түргэсгэж арьсны уян хатан чанарыг сайжруулж залуужуулна. Зүрх судасны асуудлыг шийдэнэ. Хэм алдалт, зүрх судасны хатуурал, шохойжилтын тэжээлийн дутагдал, бөөр давсагны үрэвсэл эмгэгүүд, бөөрийн архаг дутагдал, уушигны астм бронхитын үед, бүх төрлийн харшлын үед, чихний дүлий, ядаргаа, нүдний эмгэгүүд, элэгний бүх төрлийн асуудалд, хордлого болон түлэгдэл яр шарх бие организмыг бүхлээр нь цэвэрлэдэг 21-р зууны шинжлэх ухааны тесрэлт хийсэн бүтээл бол Veratrol Plus юм.